Эрдэс эднэрийн загвар модель өмсгөөс гадна дуу хөгжим, айл хэсэгт нь унахын, айл хэсэгт нь ойрглохын гол санаа нь юу байгаа юм те энэ бүгдийг илэрхийлэхэд бол угаасаа хүний нөө 5 метр гэж сонсох, харах, үзэх, тэмдрэх те тэгэхээр бол хөгжим гэдэг бол асар их ач холбогдолтой. Шин санаа, шин баг бүрэлдэхүүнийг нэг дор цуглуулж байгаа амьд хөгжим сонсор өөрөө ирэхгүй ингээл нэг дотроос бүх юм ингээл буцлаа л те. Хөгжимний хувьд бол яг одоо сонсоог байна. Анх удаа ямар аян дээр явхаа мэдгүй одоо шоунд оролцож байна. Нэг ан сэвэлзүр салхи шиг юм зөөлхөө үргэлжилсэн аяч гэж магадгүй. 4 сарын 28-нд урлагаар амьсгалж, урлагаар өөрийгөө тийжээж, урлагаар одоо өөрийнхөө мөрөөдлийг мөрөөдлөө биелүүлж байгаа. Энэ салбарт одоо зүрх сэтгэлээ өгсөн бүх хүмүүс цугларна.